Манай улс 5 дугаар сарын 1-ээс эхлэн хилийн нээхээр бэлтгэл ажиллагаа хангаж байна. Агаарын хилийг нээснээс хойш 2 сарын дараа хөшгийн хөндийн нисэх онгоцны буудал ашиглалтанд орохоор байгааг ерөнхий сайд болон их сургуульчууд хэлээд байна. Бэлтгэл ажиллагаа бүрэн хангасан Чингис хаан олон улсын нисэх онгоцны буудал 7 дугаар сарын 1-ээс үйл ажиллагаагаа эхлүүлэх юм байна. 2013 онос эхлэн хөшгийн хөндийн нисэх онгоцны буудал барих ажил эхэлсэн 647 сая долларыг Японоос 30 жилийн хугацаанд хөнгөлтөө зээлээр авч бүтээн байгуулалтын ажил хийгдсэн юм а. Өнгөрсөн оны 7 дугаар сард ашиглалтанд орох байсан ч сар тахлын улмаас хойшилсан. Бэлтгэл ажил өнөөдрийн байдлаар 90% та буян тухай олон улсын нисэх онгоцны буудлаас шаардлагатай техник тоног төхөөрөмж онгоцнууд хөшгийн хөндийн шин нисэх буудалд шилжүүлж авчрах ажил үлдсэн байна. Агаарын тээврийн эрэлтийг нэмэгдүүлж олон улсын хуваарьт нислэгийг хийх шаардлагатай байна. Түнчлэн үлгэн шилжүүлэлт болон агаарын тээвэрлэгч нарт санхүүгийн тал дээр дэмжлэг үзүүлбэл шинэ нисэх онгоцны буудлын үйл ажиллагаа жигдрэх боломжтой гэж харж байна. Шинэ нисэх онгоцны буудал руу нүүлгэн шилжүүлэлтийг 1 хоногийн дотор хийх боломжтой. Агаарын тээврийн компани болон шаардлагатай тоног төхөөрөмжийг зөвөрлөхөд 6.9 тэрбум төгрөг, нислэгийн үйл ажиллагааг сэргээн тогтворжуулахад 248 тэрбум төгрөг шаардлагатай байгаа юм а. Эн дээр Улаанбаатар шинэ онгоц нисэх буудлын менежментийн төсөс хэрэгжүүлэх концессийн гэрээндэр Арилжааны бүх нисэхийн Чингис хаан олон улсын засгийг шилжүүлэх үүргэн иргэний нисэхийн ерөнхий газар буюу Монгол улсын засгийн газар хүлээж байгаа. Тийм учраас бид нар агаарын тээвэрлэгч компаниудаа ийшээ шилжүүлэхийн тулд тодорхой хэмжээний шаардлагатай хөрөнгө оруулалтуудыг шийдэх шаардлагатай болж байгаа. Өнгөрсөн жил агаарын тээврийн салбарын нөхцөл байдал хүндхэн жил өнгөрсөн. Жилдээ 838 тэрбум долларын орлого олдог байсан бол өнгөрсөн жил 328 тэрбум доллар болтлоо буюу 60% орлого буурсан үзүүлэлт байна. Тиймээс шинэ нисэх онгоцны буудал ашиглалтанд орвол ачаа тээвэр болон нислэгийн тоо нэмэгдэж үйл ажиллагааг жигдрэх хүлээлт байгаа юм. Монгол Улсын ерхий сайд бэлтгэл ажлыг хангаж үйл ажиллагаа эхлүүлэх тал дээр хугацаа алдахгүй байхыг онцолж байна. Бүтэн албатай бэлтгэл ажлуудыг хангах тал дээр манай мэрэгжлийн сайд нар хамт явж байгаа. Тэр цаашлаад энэ дээр бас нэлээдгүй болтуудаар хурцсан үйлчлэлт бод болно гэж ойлгож байна. Тэгээд та бүхний ажилд амжилтсэн. Хугацаанда бид нэр хариуцсан ажилдаа эзэн болоод ажлаа эзэмгүүлэхгүйгээр эхний хэлжээнд бид нар одоо нислэгээ агаарын хилээ нээж нислэг гаргах нь төлөвлөж хол юмаа гэж бодож тэгээд амжилтсан. Чингис хаан олон улсын нисэх буудалд ашиглалтанд орсноор одоо ашиглаж байгаа хүчин чадал 73% байгааг 98% хүргэх боломжтой. Агаарын тээвэрлэлийн дамжин өнгөрлөлтийг нэмэгдүүлэх, арилжааны болон тусгай нислэгийг хийх боломжтой юм а. Инснээр эдийн засагт 20% өсөлтийг авчрах тооцоолол байгаа юм а. Хамгийн гол даваа тал маань бол онгоцны бодол маань буух хөөрөх бол хоёр талын зурстай болсон байгаа. Энэ зурсаар бол бид одоо нислэг саатах болон одоо сэлхнээс хамаарах саатлыг бол одоо 0.5 хүртэл багаснаа гэсэн ийм одоо бол бодлоготой тооцоолтой ажиллаж байгаа. Олон нислэгийг нэг дор хүлээж авснаар болон цааштай бол бид энэ чуулчт тийм ээ. Дээр нь бол бид энэ экспортод төшөглөөд бол одоо зүүн хойд Азид бол юуны цогцлбор байгуулах ийм бодолтой байгаа. Энэ 12 мянган га энэ талбай дотор 2400 иргэний нисэх үлдсэн энэ хэсэгт бид нар хэсэгчлсэн төлөвлөлтөө одоо яа хийж. За энд одоо орон сууцны бүс байх уу, сургууль соёлууд байх уу, сая шаруулж юмс дараагийн хэлтэг шиг одоо спортын төвүүдийг зоож өгөх гих мэтний хэсэгчсэн төлөвлөлтээр одоо яг бидний зүгээс л ажиллаж явж байгаа. Шинэ нисэх онгоцны буудал үйл ажиллагаа эхэлсэн ч буян тухай олон улсын нисэх буудлыг хэвээр ашиглана. Чингис хаан олон улсын нисэх буудлын бэлтгэл ажил бүрэн хангагдсан үйл ажиллагаа эхлэхэд бэлэн болсон гэдгийг хэлж байна.